За, өдрийн мэнд залуучуудаа, Facebook нүүр номын найзууддаа энэ өдрийн мэндийг хүргэе. Манай газрагч таагуур байна. Газрагч группийн хаагуур байна. Э, сайн уу? Ой, сайн уу дүү? Аха. Юникад 7 хоног болгон 99 астан тодруулна гэсэн. Сонссон уу? Юу гэнэ? Юнигаз 7 хоног болгон 99 астан тодруулна гэсэн. Та одоо наана тэгж өөрөө машиныхаа цонхыг арчихын оронд газаа дүүргээд цонхоо үнэгүй арчуулаад 20 мянган төгрөг тутамд нэг азтан болох эрх идэвхжиж байгаа бод доо. Юу яриад байгаа юм бэ? Юу сонсогдохгүй байна штэ. Өө мүү. Дүлийн гож. Юу дайна чи? Чи өөрөө дүлийн гож мэдүү? За, бүгдээрээ сонссон юм чинь цааш нь одоо сэвэд байгаарай. Дүлийн биш цааш нь сэвэд байгаарай, сэвэд байгаарай. Unigaz компани зөвхөн U-Point карт хэрэглэгчдийн дунд зарлагдсан уг хөтөлбөрт 20 мянган төгрөг тутамд нэг сугалааны эрхийг олгож байна. U-Point картын хэрэглэгч биш бол бүү санаа зовоорой. Шинээр хэрэглэгч болоход картын хураамжгүй.